За, Эрдэнэстэй хөндлөгөө компани анх үйл ажиллагаагаа эхлэхдээ 350 сая долларыг Чалко компаниас аваад хүний хүчил санд өгсөн байдаг. Тэгэхээр энэ Эрдэнэстэй хөндлөгөө компани гарааны одоо нөхцөл байдал ямар нөхцөлтэй байсан бэ гэхээр 350 сая долларын өртөө өөрсдөндөө ямар ч мөнгөгүй одоо ийм компани л одоо үйл ажиллагаа эхэлж ажиллаж байсан байна. За, өнгөрсөн жилүүдийн хугацаанд бол энэ 350 сая долларыг 142 143 орчим сая доллар хүртэл буулгалаа. Бас тодорхой хэмжээгээр дотоодынхан үйл ажиллагааг санхүүжүүлэх хэлбэрээр дотоодын банкудаас зээл авлаа. Зээл авсан байгаа. Хөрслийн банкнаас бас зээл авсан байгаа. Аж ахуйн дотоодод одоо ажил үйлчлэгийн үзүүлэлтүүд дотоодын аж ахуйн нэгжүүдэд бас тодорхой хэмжээний үр одоо үүсчээд явж байгаа. Гэхдээ эдгээр үр зээлүүд маань бол яг төлөвлөгдсөн хугацаанд тогтмол одоо графикийн дагуу төлөвлөгдөд явж байгаа. Эхний үрийн одоо хугацаа маань одоо оны сүүлээр дуусч эхэлнэ. Тэгээд цаашдаа бол бас бусад зээлүүдийнхээ бол 2017 он гэхэд бол бүрэн барагдуулахаар одоо төлөвлөгдөд үйл ажиллагаагаа хэвийн жигд үргэлжлүүлж байна.